Шайогол цусаар үерлэв. Баядар хайдунаар Лигницийн дэргэд 2 дугаар Хенри Вангийн цуглуулсан Европын нэгдсэн армийг бутан эргэж бүхий тэр өдөр буюу 4-р сарын 9-нд 4-р Бэлаван их цэргийн дагуулan сүрийг бадруулсаар Монголын талд ирж Шайоголын этгээдэд монголчууд хориглон байхыг үзээд гүүрний харал даанаад дэвсэг дэнжи дээр хүрээлэн буудалжээ. Олон цаана монголчууд байх боловч ойн гүнд чухам хэд хичнээн хүч байгааг таамнаж мэдхэд бэрх. Тэгээд вантан дэнжи дээр армийн асар майхныг хаяа хатган шахуу хороолон босгуулж тойруулан аяны тэргэн холбон хүрээ үсгэжээ. Ийхүү тэргээр хүрээ үсгэж хамгаалалт хийх нь цэрэг дайны туршлагад түгээмэл бөгөөд 15 дугаар зуунд Чехт болсон гүүсийн дайны үед Ян Жичка жанжны тариачин цэргүүд ийм хамгаалтыг хамгийн үр дүнтэй ашигласан байдаг. Галдан Бушигт хаан Улаанбаатарын тулаанд энэ аргыг бас хэрэгэлсэн. Ийм хамгаалалт энэ удаад мажаруудад тус болсонгүй удахгүй болох шийдсэн тулаанд харин ч гай удсан. Учир нь хэд ойрхон шавааруулж шахснаас хүрээнд дотор цэргүүд чөлөөтэй явах ч боломжгүй болж өөрийн гараар хөлөөнд тушсан мэт болсон байна. Үүнийг тэр цагийн түүх бичээж байр. Вангийн зоогт нэдлүүлэхээр хашаанд хашсан хонд мэт гэж ёжлон бичжээ. Олон гүрийг шилдэг 1000 цэргээр хамгаалуулсан байна. Мажарын их хүч Багдад 65,000, Ихэдэн 100,000, Хэрүүлд ламб 100,000 гэсэн бол Жувейний 400,000 гэсэн тоо дурдсан нь эргэлзээтэй. Мажарын ийм их хүч буудлаж байх үед Батхан ойролцоо нэгэн өндөрлөг дээр гараад өвөг Чингис хааны хаан адил бүсээн хүзүүн дээрээ тохож тэнгэрт бүтэн өдөр шөнө залбирчээ. Цаг болоход тэр бууж ирээд цэргүүдэн зоригжуулан золбоо хиймэртэй байхыг уриалаад ийн өгүүлжээ. Дайсан хэдий олон ч мунхаг хүнээр удирдуулсан нь хавчиг хашаа хороонд хашигдсан эзэнгүй хонд мэт байна. Тэд бидний гараас мултрахгүй. Хожим 600-ны дараа яг нэг иймэрхүү үгийг Наполеон Бонапарт Мессирийн эрэгт хэлж зогссон билээ. Тэр цагт Мессир нь түрэг гаралт мамлюкуудын иргэшээлд ор хэдэн зууныг илээж байсан юм. Мамлюкууд бол эрсхэн, зоримог, хүч чадалтай баатар эрс. 2 мамлюк 3 Франц зэрэгтэй халз тулбал эргэлзээгүй 2 мамлюк нь ялна. Тийм атлаа. 300 мамлюк 200 Франц зэрэгтэй юу ч болохгүй хядуулж орхиод байгааг Наполеон анзаарч хараад туулайгаар удирдуулсан арслангийн армийг арслангаар удирдуулсан туулайн арми ялан дийлдэг гэсэн аксиом хэлсэн нь тулаанд хувийн баатар чадлаас илүү удирдлага стратеги нэн чухал болохыг хэлсэн хэрэг байлаа. Шайоголын дэргэд хуаргансан мажарын шилдэг арми нь туулаагаар удирдуулсан сүрэг хонь байсан бол харин голын нөгөө эрэгт арслангаар удирдуулсан арслан барсын арми байсанд ялалт ялагдлын мөн чанар нуугдаж байсан билээ. Энд тооны харьцаа тэнч чухал биш. Ерөөс Монголын эрен үед Монголын арми ямагт арслангаар удирдуулсан арслан барсын арми л байсан билээ. Эхний өдөр
гүүрийг авахын төлөө жижигвтэр тулаан болж өнгөрөв. Монголчууд гүүрийг нэгэн үе дайран чөлөөлөөд мажаруудын талд гарч ирэхэд 4-р Бялавангийн дүү Хорватын эзэн ван Коломан их хамб өгөөлн нар шилдэг баатруудан аван хүрээнээс гарч гүүр гадалж ирсэн монголчууд руу эрэлхийгээр дайран ширүүн тулалцсанд монголчууд ухарч гүүрний нөгөө талд гарчээ. Гүүрээр гарч амжаагүйг нь гол руу шахан усанд жөвөлөв. Монголчууд баггүй хохирол амссан байна. Мажар дайчид энэ төр зургийн ялалтадан хөөр баяр болсоор хүрээ буудалдан эргэн иржээ. Тэгээд ялалтанд ан урамшин тайвшраад зэр зэвсгэн тайлан хаялж сэрэмжалдан шүнжин унтжээ. Монголчуудын хүрээ буудлаас нэг орос оргон ирж монголчууд энэ шөнө голыг гатлан гиндүүлэн довтлох гэж байна гэж сэрэмжлүүлсэн ч тэд монголчуудыг байлдан ялж чадах юм байна гэсэн итгэлдээ бат автаад тоосонгүй. Монголчууд 10-аас 11-нд шилжих шөн турш гүүрийг харваж үе дайран бужигнуулжээ. Голын гүүрийг баг хүчээр инхүү довтлж анхаарлын сарниулж байх завсар шөнийн харанхуй мананг ашиглан Сүбэдэ баатрын удирдсан анги голыг гирлнэс нахчигсийн хооронд байх харьяагаар самран гаталж мажарын хүрээ буудлын баруун бөөрнөөс ирлээ. Харин гүүрэн дээр үүрээр 7 ширхэг харвуур авчран босгоод гүүр хамгаалагчдыг том чулуу модоор нүүлгэсэнд тэсэлгүй гүүрийн хаяад ухарчээ. Хамгаалтгүй болсон гүүрээр Бат хааны ангууд чөлөөтэй гарав. Гүүрнээс хов цохиулсан цэргүүд хүрээ буудалд гүйлдэн очиж хашгиран хуаранг хөл дээр нь босгожээ. Мажарууд нойрноос сэрээд аюул нөмөрснийг харав. Монголчууд тэдний хүрээ буудлыг тал бүрээс нь бүслэн хумж байлаа. Энэ аюулыг яаралтай тас чөхөх хэрэгтэй. Коломан ван өгөөлн их хамбнаар сүм хийдийг хишигтэн болон латин ирицаар зэрэг ирсэн жиглэн жагсаагаад хүрээнээс гарч дайран довтлжээ. Тэднийг Бат хааны дүү Шэйбан цэргэн авч тосчээ. Мажарууд эхэндээ сүрхий байсанд цэрэгтэн үлгэр үзүүлэхийн тулд Бат хаан хүртэл элдэн суглан гардан орсон гэдэг. Харамсалтай нь мажарын бусад эхэс ноёд Коломан ван өгөөлн их хамб тэргүүтний үлгэрийг дагсангүй. Тэднийг хүчин давтан хятагдаж байхад ч хүрээ буудлаас харан зогссоор байжээ. Энэнд их хамб өгөөлн бухимдан их дуугаар шийдвэрлэх тулаанд дайран орохыг уриалсан ч хөдөлсөнгүй. Тэгээд их хамб мажарын бусад ван ноёд дээдсийг аймхай хулчгар гэж харахаас өөр зүйл хийж чадсангүй. Хэдий их хамб ван Коломан бас сүмийн хишигтэн дайчид эрэлхэгээр тулалдан хоёрынтоо дайран орсон ч хүчин мөхөсдөж бүхэд цэргэн хядуулаад хамб вантан хоёр хүн дээр шархтан хүрээ буудалдан амьтай голтой буцаж иржээ. Их үдийн үед Монгол цэрэг мажаруудын хүрээ буудлыг бүслэн хааж хааш гарцгүй болгон зоогонд зориулсан хонь мэт хашиж авлаа. Тэгээд тал бүрээс нь суман мөндөр нүүлгэж гал тавьжээ. Мөн бомбөр төмөр бамбайны чигнүүлж ихэд дун гарган аимшигтай догшноор тал талаас нь бахиралдах хайжээ. Салхин талаас нь тавьсан галд хүрээ буудлын шатаж эхэлсэнд усгүй хуурай дэнж дээр хоригдсан мажарууд галыг яачиж чадсангүй. Удалгүй угаартаж, түлэгдэж, тэсэж ятан хүрээ хориглолтоос дэмирэн гарсан нэгийг монголчуудын онцтой эрчтэй сум отож байлаа.
Мажарын их цэргийн хүрээ үхтлэн айн сандарсан хөөрхий хүмүүсийн овоолго болон хувирчээ. Тэр цагт ажид төрж байсан ламтан Фома энэ үзэгдлийг чонын шүднээс зайлахыг оролдох хашаанд буй төлөг мэт хэмээн дүрслэн бичжээ. Ухаан санаагаа бүрэн алдаж зөвхөн яаж амь амрагдах билээ гэхээс өөрийг бодож сэтгэж чадхаан бүрэн болцоолоо. Зарим түүхчид монголчуудыг ухаан санааг самруулж айдаст автуулах шийдтэй утааг өөрөөр хэлбэл лигниц шаяа голын тулдаанд биологийн зэвсгийг дэлхийн цэрэг дайны түүхэнд анх удаага хэрэглэсэн гэж үздэг нь ихээхэн эргэлзээтэй юм а. Ер дайн тулааны талбарт цэрэг армийн дунд иймэрхүү бүхнийг хамарсан айдас гүн шоконд орхон түгээмэл байдаг ба туршлагатай жанжид энэнийг чадварлаг ашиглаж ялалтанд амархан хүрч байсан түүх олон бий. Олон жилийн туршид орчлонгийн хязгаар бүрд дайтаж асар их туршлага хуримтлуулсан Монголын цэрэг жанжид байлдааны энэ айлган сүрдүүлж эсэргүүцэх чадваргүй болгох аргыг гарамгай эзэмшсэн нь тодорхой. Ялангуяа дэлхийн дайдыг хэдэнтэй хэмжиж их баг 60 гаруй тулаанд ямагт ялан гарч байсан авгай жанжин Сүбэдэ Баатрын хувьд энэ нь бүр ойлгомжтой хэрэг билээ. Тэгээд ч тэр цагдор хаанч тэр Монголын их цэрэг армийн сүр хүчнээс сүрдэж бажигдсан айдас бараг Монголтой дайтаж байсан бүх оронд цэрэг айранд түгээмэл байсныг түүх бичлэгч үйл явдлуудж нотлдог. Яг л Арслангийн өмнө очсон туулай мэт эсвэл чононд эргцэн хонд мэт. Түүхч Ибн аль-Насир багааз ойрох дорнотод монголчуудаас айх айдсан Тэнгэр бурхнаас айдаг айдсаас ч илүү зарим тохиолдолд бүр ойлгомжгүй хачин жигтэй байсныг гайхшран бичсэн нь бий. Ганц татар цэрэг тосгон дэрвээс гудамд нь нэлээд олон хүн байжээ. Татар цэрэг тэр хүмүүсийг захаас нь эхлэн нэг нэгээр нь алж гарсанд тэр олон хүн огтхонч эсэргүүцэлгүй алагдах ээлжэн хүлээн яг л хон мэт хүлээн хэвтэн. Мөн нэг татар замд таарсан хүнийг бариад авчээ. Тэгээд алах гэтэл сэлмэн ойр байсангүй тул нөгөө хүнд толгойгоо газар наагаад хэвтэж бай. Хаашаач явж болохгүй гэж хэлчихэд түүнийг алах сэлмэн авчирхаар явжээ. Тэр хооронд нөгөө хүн яг хэлснээр нь толгойгоо газар наан хэвцээр байсан ба татар явж сэлмэн авчираад түүнийг алж гин. Бас нэг хүн өөртөө тохиолдсон түүхийг ийн ярьжээ. Бид 18 удаан замд явж байтал ганц татар давхиж ирээд "Анар бие биеийн хүл" хэмээн тушаасанд миний нөхөд хэлсэн ёсоор хийж эхэллээ. Би тэгтэн энэ татар ганцаараа байна. Бүгдээрээ хамжиж алчхаад зүхтвал яасан бэ гэвэл бид айгаад байна гэж тэд байна хэлдэг байна шүү. Энд чинь одоо та нарыг алах гэж байна. Өрсөд өөрийг алчвал Аллах Тэнгэр биднийг аврах чинь билүү гэсэнд тэдний маань хэн ч хөдөлж өгсөнгүй. Тэгэхээр нь би түүнийг хутгалж алаад бүгдээрээ зүхтаасан билээ гэжээ. Иймэрхүү явдал олон байжээ. Арабын түүхч ийм л баримтуудыг бичиж үлдээсэн байна. Хаанч тэр Хятад, Хорезм, Кавказ, Бага Азад хаа сайгүй ийм л байжээ. Ялангуяа дайн тулааны талбар дээр.
Хүрсэн газар бүхэндээ хүн хүчний тооноос үл хамааран ямагт ялан дийлж байсан монголчуудыг ялагдашгүй, дийлдэшгүй хүчрхэг ард түмэн юм. Тэдэнтэй толбол зөвхөн ялагдал үхэл хоёроос өөр сонголт байдаггүй гэсэн айдас итгэл үнэмшил тухайн үед мажаруудад ч байсан. Орос болон бусад ялагдсан ард түмнүүдийн дөрвөсдийн тээж ирсэн энэхүү айдас нь цуу яриагаар хачирлагдан Монгол бол хүний хүчнээс хитийдсэн хүн дүрстэй араатан гэсэн ойлголт байсан нь харагдадаг. Тэгээд ч тулааны талбар дээр монголчуудын байлдан тулалдах арга тактик хэн бүхнийг алмайруулж онч мэрэгэн сумн сандаргаж арслан барс мэт архиран дайрах нь ухаан санааг нь нэг мөсөн самууруулж байжээ. Шайо голын дэргэд мажарууд ямар шуухан байдалтай байсныг өнөөх формаламтан тэмдэглэлдэн ийм бичжээ. Тэд сум жадан борооны эсрэг зэр зэвсгэн барьсангүй. Харин нуруундaan зоолгоод их салхинд сэгсрэгдэн шидэгдэх царсан модны борхцой мэт энд тэндгүй үе олноорон ханаран унаж байв. Ам аврагдах бүхий л найдвар мөхөж үхэл нүд бүхний өмнөөр үзэгдэн хүрээгээр хэсүүчлэн байсан бүлгөө. Ван ихстэдэс жанжидн цэрэг арман имхлэн сөрөг хамгаалалт давшилтыг зохион байгуулах талаар бодохч сөхөөгүй болж тугс сүлдэд тамга тэмдгийн хүртэл хаяад зөвхөн зүхтан бултах гарцхайн тэмцэлдэв. Цэргүүдийнх нь элдэн өргөх зориг чадланч барагдаж сүнсэн зайлаад ирэхийн цагт цэрэг айран бишээ чононд дайруулж байгаа сүрэг хонд мэт болоод зөвхөн ийш тийш өмөлдөн дагвалтаас өөр юу ч үл хийж чадах ажээ. Өөрсдийнх нь зайгүй шаваарлдуулж хороолон босгосон асар майхан нь яарч сандрахын цагт хөлд тээг болж жаахан зайдад холбож тойруулсан тэрэг нь үхлийн гогцоо болон хувирчээ. Эмх замбраагаан алдан уймсан олон мянган цэрэг энэхүү давчуу зайд дээрээс нь даран унцгааж гай дээр гамшиг нэрмэн. Мажаруудыг бүсэлтээс гарахаар амь тавин байгаагүйдсэн монголчууд пэшт зүгт бүслэлтдэн ялимгүй завсар гаргасанд аврал хэмээн тэр зайгаар мажарууд зүтгэлэн гараад ухаан мадаггүй зүхтацгаалаа. Гэвч тэр бол аврал биш байжээ. Эх талын овтой анчид зээргөрөөсийг тинхүү хомрголон туусаар бөөгнүүлснийхээ эцэст нь нэгэн завсар зай гаргаж түүгээр цувуулан гүйлгэж агнадаг туршлагаан авд орсон зээр мэт өвмөх мажаруудад хэрэгэлсэн нь тэр байжээ. Монголчууд тэдний хоёр талаар хэрэн хашиж 2 өдрийн турш хөөсөөр 100 гаруй километрт цувуулан намнаж дуусгажээ. Тулаанд мажаруудын 93% нь устсан гэдэг. Энэ бол бүрэн сүйрэл юм. Харин монголчууд 6-аас 8% алдажээ. Мажарууд зүхтах замдаа аврагдах горилготой үнтэй цэнтэй бүхнээ замгуудаас тайсан боловч хөөгчд түүнийг үл тоон зөвхөн алж хядахыг эрхэм болгох мэт араас нь алдалгүй дагав. Тэр үед зүхтагсад хэрвээ үнтэй цайтай юм ардаан хаялвал хөөгчд түүнийг олзлон авахаар саатан зүхтэн зайлах боломж бас ч гэж гардаг л байжээ. Европчуудад энэ бол бараг ёс болсон байжээ. Гэвч монголчуудад энэ ёс үйлчилсэнгүй. Учир нь бүр Чингис хааны үед дайн тулаанд олзны хойноос орсон хэнийг боловч хатуу ширүүн гисгэхийг их засаг хуулиар хуульчилсан нь Монголын цэрэг бүрийн хэлбэрэлтгүй сахидаг
заншил болсон байлаа. Дайн тулааны үед олзон давтах явдал нь дайчид биш дээрэмчид улс төр үжил санаа хүчний давуу байдлын төлөөхөө тэмцлийг бүлэг дээрэмчдийн уулгалсан дээрмийн довтлогоон болгож улмаар стратеги зорилтон биелүүлэх чадваргүй болгодог. Монголчууд тухайн цаг үедээ иймэрхүү зорилгоо хазааж хар саархан олцны хойноос толгоогоо мэдүүлдэг зүйлээс ямагт ангид байж чадсан ба. Харин бусад улс үндэстний түүхчид монголчуудын дайныг дээрмийн довтлогоон болгон эндүүрэн эсбөгөөс зориуд мушгин говьулсан нь дийлэнхдэм биевлээ. Зарим нь монголчуудын элднээс айхтан хөлгүй намгийг аврал мэт үзэн ухасхийн ороод сорогдон живж байжээ. Пэш дордог замгуудас нүд халтарм цавчуулсан харвуулсан нэвтэд сүлбүүлсэн цогцсоор дүүрч цус хаасайгүй орх мэт хоржигнон урсан. Саяхан мажаруудын хурц цоглог аялгууд дуурсаж асан уудам нутагт хараахан ань тавиагүй шархтагсдын ёолох аврал ирэн дуудах дуун хаасайгүй сонсогдож цусан дубдагдан улаанаар эргэлдэжээ. Чин сүжигт мажар түмний ийхүү хон хург мэтэн нэдэлж байхад ертөнцийн эзний хүү Есүс юу харж юу бэлсэлгэн байв? Яагаад тэднийг ийм өршөөлгүй шийтгэнүүлээ? Тэнгэр бурхны ял шийтгэл гүн бөгөөд авгаа байдаг нүмнэн ч энэ явдал тэр химжээ хязгаараас хэтэрч байна хэмээн гашуудж эмгэнхтэн сплитийн ширээт ламтан тэнгэр бурхнаасаа эргэлзэн асуухад хүрсэн байдаг. Ерөөс сүсэгтнүүд санваартнуудын өмнө ийм асуулт өөрийн ирэхгүй урган гарч ирэх бөгөөд хариулт нь ч юм уу бэлээхэн байдаг гэжээ. Тэгээд мажар түмний нүгэл хилэнц хэрээс хитэрснээс ийм болов гэсэн гаргалгаа гаргасан нь монголчуудын довтлогооны дараах Европ дахины сэтгэл зүйн үндсэн төлөв төрхийг илтгэнэ. Бүр өмнө Хүннүгийн хаан Атиллад Тэнгэрийн ташуур Ухтан бол Тэнгэрийн бэрэг ихэн зүв бах. Учир нь сүм хийдэд буруу гисгэх зориулт өгөхий тусгай гисгэлийн шийтгэлийн хэрэгслийг бэрэ гэдэг байв. Гисэн алдар хайрлаж байх үедээч мөн адил Европ дахинд ийм сэтгэл зүйн төлөв бүрэлдсэн байлаа. Өөрөөр хэлбэл бидний нүгэл хилэн цэнгисгээл болгон ийм ялагдашгүй хэрцгий төрөмгийлэгчдийг бидэнд илгээжээ. Гисгээл зовлон бусдаас ирэхч тэр гисгээл зовлонг үүдгэх шалтгаан бидэнд буй гэсэн бодол гаргалгаа итгэл бишрэл юм аа. Трансильванийн их хамба, Эстергомын их хамба, Калочин их хамба, Нитрийн их хамба зэрэг их хамбатнууд хотогтууд тэргүүлсэн сүм хийдийн олон хишигтэн цэргүүд үнэн сүжигт вангууд ноёд ихэс дээдэс бүгдээр өршөөлгүй элдний дор ами тавьжээ. Мажар түмэн мянган жилээр энэ түүхийг мартахгүй үеийн үедэн гашуудан дурсах болов. Дөрөвдүгээр Бялавантан цөөн хамгаалагчдын хамт өтгөн манан ашиглан Тисса мөрөн лүү харайн орж самарсаар гараад сайн хөлийн хурдаар зүгтэж амжижээ. Зүгтэж явахдаа Вантан өшдөд дайсан кумануудтай хөл толгой холбосныхон төлөөсийг хатуу төлөх болно гэсэн Батар хааны анхааруулгыг хэрвээ нэхэн сансан аваас хэдийнэ хожимдсан байсан буйзаа. Ийхүү Жувейнийн бичснээр Морт цэрэг бүрэн ухран зүгтэн гэдгийг огт үл мэдэх алдарт баатрууд бүхий цэрэг олонтой. Зэвсэг сайтайдан ихэд найдсан биеийн тоосон мажар, серб, хорват,
Слованийн 65 мянган хүнтэй арим ямар ч эсэргүүцэлгүйгээр хяарав. Сэтгэл зөөлөн насад залуу Батар хаан Мажар Хорватын 60,000 гаруй сэргүүд хядуулсан тэрхүү тулааны талбарыг хараад нүд халтарч сэтгэл шимширч байсан гэдэг. Нэрэж тэр газар хүн нийтлгааны газар мэт харагдсан байх. Тэгэхэд Бат Сүбэдэ хоёрын удирдсан цэрэгт 35,000 орчим цэрэг байсан гэсэн тооцоо бий. Хоёр талын хүчний харьцаа харьцангуй хол зөрүүтэй байжээ. Тэдний эний ялалт 2 хоногийн өмнө Лигницийн дэргэд болсны нэгэн адил түүхэндх дуулаантай томоохон ялалтуудын нэгэн болж хожим олон түүхч бичээчдийг дайтан ялах хосгүй ур чадвараараа гайхуулан шагшруулсан билээ. Хурц тодтол дүрслэлээр баялаг уран ёгтоор харьцуулж бичих дуртай Жувейни энэ ялалтыг энэ бол монголчуудын авгаа их гавья. Асар их тулалдаануудын зөвхөн нэгэн л байсан гэж бахархан тэмдэглэсэн байдаг.